хууль өөрчлөлт оруулах одоо үндэслэлт нь болохоор зэрэг Монгол улсын урт тунд богино хугацааны хөгжлийн бодлого төлөвлөлт хоорондоо уялдаатай. За тэдгээрийн нийцлийг хангаж, за одоо бол хуулийн бас давхардал хийдэл зөрчил үүсэхгүйгээр ингэж зохицуулахаар орж ирж байгаа юм байна. Би нэг хоёр зүйл дээр асуулт асуух гэдэг юм. Энэ хөгдөөгийн хөгжлийнхаа бодлогыг энэ дээр давхардсан юмнууд байна уу? Одоо энэ газар тариалан гэрчмжүүлэх, услахаатай тариалангуудыг нэмэгдүүлэх, үр тариаг авах энэ төр асуудал дээр малынхаа нөгөө үйлдвэр хөсгийг сайжруулах, нэг малаас авах ашиг шимийг нэмэгдүүлэх, таварлаг чанарын сайжруулах тал дээр энэ дээр ямархуу асуудлууд байна? Нөгөө бүс нутгийн хөгжлийн бодлого маань энэ дээр хэр уялдж байгаа вэ гэдэг асуулт асуух гээд. За хууль санаачлагч эрхэм гишүүн сандгийн бямц цагт асуулт нэрлэнэ. Онд Монгол улсын их хурл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталсан. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлахтаа Монгол улсын хөгжлийн бодлогод нийцүүлсэн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, Монгол улсын хөгжүүлэх жилийн төлөвлөгөө, улсын төсвийг одоо энэ бодлогын бичвэрэмт бүгдийнхээс урт хугацааны хөгжлийн бодлого, хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэх чиглүүлнэ гэж одоо заасан. За үүнтэй холбоотой хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой гэж үндсэн хууль нэмэлт өөрчлөлт орсон. За үүний дагуу хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг баталсан. За үүгээр улсын хурлаар одоо маш олон төрлийн одоо бодлого, хөтөлбөр, хууль гэдэг олон бодлогын бичвэрэмтүүдийг баталдаг байсан бол үзэл баримтлал үүнийг цэгцэлж байгаа. Урт хугацааны хөгжлийн бодлого буюу Алсын хараа 2050, дунд хугацааны хөтөлбөр буюу одоо 7 хөгжлийн зорилт хөтөлбөр, за мөн одоо Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, за богино хугацаанд Монгол улсыг хөгжүүлэх засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, за богино хугацаанд бол Монгол улсыг хөгжүүлэх жилийн төлөвлөгөө гэсэн ийм одоо бодлогын бичвэрэмтүүдийг батлах, за үүнийг хэрэгжүүлэхэд Монгол улсын төсөв болон одоо бусд их үүсвэрийг зохицуулахар энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг заасан. Яг таны ярьж байгаа асуудал бол үндсэндээ Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, Монгол улсыг хөгжүүлэх жилийн төлөвлөгөөнд бол тусгагдах асуудал. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль бол ерөнхийдөө хөгжлийн бодлогын бичвэрэмтүүдийг хэрхэн яаж боловсруулах уу, түүнийг хэрхэн яаж хэрэгжүүлэх үү, бодлого гэж юу юм, бодлогоо яаж төлөвлөхийн, түүнийг хэрхэн яаж зохион байгуулахын, хэрэгжилт үр дүнг нь яаж тооцдог байхын гэдэг одоо бодлогын асуудлуудыг зохицуулах юм хууль. За энэ бодлогын бичвэрэмтүүд бол Монгол улсын одоо эдийн засаг, нийгэм, засаглал, байгаль орчин, хөдөө аж ахуй, хөдөөгийн хөгжил гэсэн асуудлыг бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр туссан. Энэ хүрээндээ одоо хэрэгжүүлэх тал дээр улсын хурл бодлогын бичвэрэмтүүд баталж өгөөд засгийн газар хэрэгжүүлж явахаар туссан байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ үндсэндээ бүс нутгийн болон одоо үндэсний хэмжээний бодлогод явна гэж та бас ойлгож байна.